Сүмэлсоны их сургуулийн эрдэмтэн багш оюутан залуус та бүхний энэ өдрийн Түмэн аймаглан айлтхан чин сэтгэлээсээ баяр хүргэж мэдчилье. Сүмэлсоны их сургуульд зочилж Монгол улсын бодлого мөн бүгд найрамд гарчилсан солонгос ард улс Монгол улс хоорондын харилцааны талаар ярих ийм түүхэн боломж олдсонд туйлын их баярлж байгаагаа илэрхийлье. Монгол улс энхийг эрхэмлсэн бие даасан нээлттэй олон тулгуурт гадаад бодлоготой ийм орн байгаа. Манай улсын төр төсний одоо бодлого бол олон зуунаас уламжилсан ийм одоо бодлоготой улс орн юм. Нэг жишээ дурдхад 13-аас 14-дүгээр зуунд Монгол улс дэлхийн хамгийн том гүрнийг байгуулж явсныг та бүхэн бүгдээрээ мэдэх байхаа гэж ингэж бод. Тэр үед Монголын их гүрэн бичмэл хуулиар улс орныхоо одоо бодлогыг явуулдаг. Тэр хуулийн их засаг гэж нэрлэдэг байсан. Тэр Монголын их гүрний үед чөлөө тудалдааг эрхэмлдэг, нээлттэй гадаад харилцааг эрхэмлдэг ийм одоо бодлогыг явуулдаг байсан. Монголын их гүрний үед өрөнд орныг мөн Ази Европыг жинхэнэ ёсоор холбосон гэж ингэж үздэг юм аа. Монголын их гүрний үед хүний бишрэн шүтэх болон бүтээн төрөх эрх чөлөөг хүнд итгэдэг байсан. Мөн Ази Европ ойрох дорнод руу маш их идэвхтэй одоо ийм гадаад бодлого явуулдаг байсан. Монголын их гүрний үед элч төлөөлөгчд дипломатуудын халдшгүй дарахын эрх гэдгийг бол жинхэнэ ёсоор бий болгож хэрэгжүүлсэн байдаг. Та бүхэн сонссон байх элч төлөөлөгчд дипломатууд одоо гадагшаа явахдаа тэр хүмүүст алтан, мөнгөн, мөн одоо зис гуйл, модон гэргээ өгч явуулдаг байсан. Тэн дээр нь одоо тэр хүмүүсийг чөлөөтэй нэвтрүүлэх, тэр хүмүүсийн халдшгүй байдлыг одоо баталгаажуулах тийм одоо үг хааны зарилэг бичээстэй байдаг байсан. Тэр үед монголчууд аливаа улс гүрэнтэй хэлэлцэж тохирох мөн итгэлцсэн ийм байдлаар одоо харилцахыг эрмэлздэг байсан. Монголын их гүрний зүгээс ямар нэг учир шалтгаангүйгээр хизээч одоо дайн өдөөж байгаагүй гэдгийг бас энд хэлэх зүг баха гэж бодож байна. Монголын их гүрэн 100 дамжиж байгуулагдсан шигэ мөн 100 дамжиж доройтож салж бутарч бас бусдын эрхшээлд орсон ийм түүх байдаг. Өнөөгийн Монгол улс 1911 оны 12 дугаар сард эрх чөлөө тусгаар тогтнолоо дахин сэргээж тунхаглсан. 1911 онд эрх чөлөө тусгаар тогтнолоо зарлангуудаа маш их идэвхтэй гадаад бодлогыг хэрэгжүүлсэн байдаг. 1961 онд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр элсэн орсон. Монгол улсын гадаад бодлогын тухай ярихдаа мөн одоо Монгол улсын дотоод бодлогын тухай ярихгүй байхын аргагүй. Ягаад гэвэл манай гадаад бодлого бол дотоод бодлоготойгоо нэгт уялдаатай юм аа. Монгол улс хүний эрх эрх чөлөөт байдлыг дээдлдэг, хуулийн засаглалыг эрхэмлдэг, нээлттэй бодлогыг хэрэгжүүлдэг ийм орн юм. Монгол улс иргэдийнхээ үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, эвлэлдэн нэгдэх, өөрийн сонголтоороо ажиллаж амьдрах эрхийг хүнд итгэдэг. Би эрх чөлөөний хүчинд итгэдэг. Хүний эрх чөлөө бол хүн бүрт заяасан ийм баялаг юм аа. Эрх чөлөө гэдэг бол хүн бүрт өөрийнхөө боломжийг нээх юм, сайхан боломжийг олгодог. Энэ нь хүний нийгмийг хөгжил дэвшилд хөтөлдөг юм аа. Эрх чөлөөтэй хүмүүс асуудлын шийдлийг өөрсдөөсөө хайдаг. Харин эрх чөлөөгүй бол хүндрэл бэрхшээлийн буруутныг гаднаас хайдаг. Монголчууд хүний эрхэнд жаргахаар өөрийн эрхээр зов гэж ярилцдаг ийм ард юм. Аливаа дарангуйлал бол мөнх биш юм. Харин хүний эрх чөлөөтэй амьдрах хүсэл эрмэлзэл бол байнгын хүч юм аа. Монгол улс улс төр эдийн засгийн шилжилтийг 1990 онд нэгэн зэрэг, нэгч цонхны шил хагалгүй, нэгч тусал цус гаргалгүйгээр хийж чадсан ийм орн. Би энд ганцхан жишээ дурдхад 20 гаруй жилийн өмнө Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний нийт бүтээгдэхүүнд хувийн хөвчлийн эзлэх хөв 10 хүрэхгүй хөвтэй байсан. Одоо бол энэ хөв бол 80 гаруй хөвтэй болсон байгаа гэдгийг энд хэлье. Нийгмийн чөлөөт байгуулал гэдэг бол манай улсын хувьд хүрэх зорилго гэхээс илүүтэй явах зам гэж бид ойлгодог. Эрх чөлөөт нийгмийн харилцааг бэхжүүлэх, шилжилт хийх гэдэг бол бас
амаргүй замаа. Өглөө бүр хүүхдээ ээж аав нь босоод хуурайлдагтай адилхан эрх чөлөөт нийгмийг өдөр бүхэн хог одоо тэр муу зүйлээс нь цэвэрлж байх юм шаардлагатай болдог. Бид хууль шүүхийн шинтгэлд их анхаарч байгаа одоогийн байдлаар авилга бол бидний замд учирч байгаа нэг аюул юм аа. Авилгыг үл тэвчих бодлогыг Монгол улс хэрэгжүүлэхийг хичээж ажиллаж байгаа. Бид сүйдрээ нуудаггүй, бидний алдаач ил сургамжч ил байдгаа гэдгийг нь хэлье. Эрх чөлөөт нээлттэй нийгмийн зам бол өөрө суралцах үйл явц юм. Би ч өөрө суралцсаар яваа хүн. Би малчин айлд төрж өссөн 8 эрэгтэй хүүхдтэй айлын отхон хүн байгаа. Би ард түмнийхээ чөлөөт сонголтоор ард иргэдийнхээ нийтлэх эрх ашигт үйлчлэх боломж надад олдсонд маш их баярлж явдаг. Бидний зүгээс ямар нэгэн одоо тийм сургаал айлдах хэн нэгнийг сургах юм бодлого бол барьдгүй. Харин бид алдаанаасаа суралцсан тэр сургамжаа бусдтай хуваалцахад байнга баяртай байдаг юм аа. Өнөөдөр ч Монголын нийгэмд олон сорилт тулгарсаар байгаа. Тэр сорилтуудыг шийдэхэд бид нэг л гол зарчмыг баримтладаг. Илүү нээлттэй байдал, иргэдийн илүү оролцоо гэсэн ийм зарчмыг бол бид баримтладаг. Монгол улс хүний амьд явах эрхийг эрхэм дээд үнэт зүйл гэж үздэг юм аа. 2009 оны 6-р сараас хойш Монгол улсад цаазаар авах ялыг бүрэн хоригдсан одоо бүрэн зогсоосон байгаа. Цаашдаа бид энэ ялыг бүрэн одоо алга болгоно. 21 жилийн өмнө Монгол улс өөрийгөө цөмийн зэвсэггүй бүс гэж зарлсан. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн байнгын гишүүн 5 орон бидний энэ одоо статусыг, Монгол улсын статусыг бичгээр баталгаажуулсан байдаг юм аа. Монгол улс улс төр дипломат эдийн засгийн аргаар аюулгүй байдлаа баталгаажуулахыг илүүд үздэг. Өнөөдрийн байдлаар нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 орны 172 оронтой нь Монгол улс дипломат харилцаа тогтоосон. Монгол улс өөрийн бүс нутаг олон улсын байгууллагын хүрээнд идэвхтэй бодлогыг баримтлаж ажилладаг. Одоо би Монгол улс бүгд найрамд гарчлсан солонгос ард улсын харилцааны талаар товчхон ярья. Монгол солонгосын ард түмний харилцаа бол олон зууны төвхтэй ийм харилцаа юм. Би энэ альчлалын үеэр Гүмийн вангийн одоо бунхан тэр одоо дурсгалт газар очиж зочилж очлоо. Тэр Гүмийн одоо хаан солонгосын тэр үеийн одоо Корей улсын хаан мөн одоо Монгол хатан тэр одоо хүмүүсийн хоорондын харилцаа, тэр хайр сэтгэл бивийнэ хүндэтгсэн тэр харилцаа одоо надад тэр түүхийг сонсоход бол маш сайхан сэтгэгдэл төрүүлсэн. Өнөөгийн Монгол улс бүгд найрамд гарчлсан солонгос ард улс бол уламжлалт сайн харилцаатай ийм орнууд юм аа. Манай хоёр орны харилцаа бол манай Ахмад үеийнхний гавья зүтгэл сэтгэл шингэсэн ийм харилцаа юм. Монгол улс бүгд найрамд гарчлсан солонгос ард улстай дипломат харилцаа тогтоосон хоёр дахь орн 1948 оны 10 сарын 15-нд бүгд найрамд гарчлсан солонгос улс Монгол улс бивийнэ хүлээн зөвшөөрөлцөх гэрээ байгуулсан байдаг. 1950-ад оны ихээр солонгосын дайн одоо эд дүрлэж байх тэр үед манай хоёр орон бивийндээ элчин сайдын яам нэх ийм шийдвэр гаргасан байдаг. Монгол улсаас бүгд найрамд гарчлсан солонгос ард улсад суух анхны элчин сайдаар манай ардын хурлын тэргүүлэгчдийн даргаар 10 удаан жил ажилласан Жамсрангийн самбуу гэж хүн одоо ажиллаж байсан. Гадны одоо элчин сайдуудыг гарч явахыг тэр хүнд үед бүгд найрамд гарчлсан солонгос ард улсын талаас санал болгосон байдаг. Тэр үед одоо бүгд найрамд гарчлсан солонгос ард улсаас яваагүй үлдсэн элчин сайд бол манай самбуугаа юм. Самбуугаа хэлсэн байдаг. Бид бол одоо нөхтөө орхиод явдаг ийм одоо улс бишээ. Эрхэм нөхөр Химэлсонтой би энэ одоо хүнд үед нь хамт байнаа гэд энд одоо хамт ажиллаж байсан байдаг. 1956 онд солонгосын дайны дараа их бүтээн босголтын тэр их одоо нөр их хөдөлмөр өрнсөн тэр үед Химэлсонгоо Монгол улсад анх айлчилсан байдаг. Химэлсонгоо мөн 1988 онд Монгол улсад хоёр дахь удаагаа айлчилсан. Энэ айлчилсных нь 25 жилийн энэ жил одоо тохиож байгаа маа. Бидний үеийнхэн ийм бидний одоо нэр цуутаа Ахмад үеийнхний тавьсан энэ хоёр орны харилцааг улам баяжуулж цаашаа бэхжүүлэх үүрэгтэй гэж би хувьдаа боддөг юм аа. Манай хоёр ард түмэн бол ядарсан цагтаа бие биенээ орхиогүй сайн нөхрүүд.
бид өнчин хөөгтүүдээ хүртэл хамт өсгөж бие биендээ сэтгэл санааны болон эд материалын туслам дэмжлэг үзүүлж ирсэн ийм улсууд юм аа. Цаашдаа ч Монгол улс бүгд найрамд гарчсан солонгос ард улсын харилцаа олон баялаг шин түүхээр баяжнаа гэдэгт би итгэж явдаг. Сүүлийн жилүүдэд манай хоёр орны хооронд өндөр дээд хэмжээний харилцан айлчлал идэвхжиж байгаа. Манай хоёр орны хооронд засгийн газар хоорондын комисс гэж байдаг. Энэ засгийн газар хоорондын комиссийн үйл ажиллагаа идэвхтэй явж хоёр орны харилцааны олон асуудлыг шийдвэрлэж байгаа. Мөн манай төрийн байгууллагууд иргэд бизнесийн харилцаа идэвхжиж байна. Бидэнтэй цуг одоо аль бизнесийн төлөөлөгчдөөс гадна бизнесийн маш олон одоо төлөөлөгч ирсэн. Мөн өсвэрийн хөл өмбөг тоглодог хүүхдүүдийн төлөөлөл бас ирсэн юм аа. Манай хоёр орны эдийн засгийн харилцаа удирдахч Ким Жон Ийн одоо тавьж байгаа зорилго эдийн засгийн хүчирхэг гүрэн байгуулах энэ зорилгод нийцэн гэж би бол итгэдэг. Зүүн Хойд Азийн аюулгүй байдлыг бэхжүүлэх энэ аюулгүй байдлын асуудлыг шийдвэрлэхэд Монгол улс идэвхтэй байр суурьтай оролцдог. Зүүн Хойд Азийн асуудлаар Улаанбаатарын яриа хэлцээ гэсэн ийм санаачлагыг бид дэвшүүлсэн байгаа. Бидний санаачлаг бол энэ бүс нутагт итгэлцлийг бэхжүүлэх аливаа асуудлыг энх тайван яриа хэлцээний аргаар шийдвэрлэхэд чиглэлсэн байдаг. Бидний бүгд найрамд харжсан солонгос ард улсад айлчлах энэ боломжийг олгож бидний маш сайхан найрсаг зочлолтойгоор хүлээн авч байгаа бүгд найрамд харжсан солонгос ард улсын удирдлага ард түмэнд чин сэтгэлээсээ баярлж байгаагаа дахин илэрхийлье. Энэ айлчлалын үеэр бид бүгд найрамд гарчсан солонгос ард улсын удирдлагтаа уулзаж улс төр, эдийн засаг, нийгмийн харилцаа, спорт, соёл, хүмүүнлэгийн харилцааг идэвхжүүлэх талаар одоо их чухал яриа хэлцлүүдийг хийлээ. Мөн боловсролын салбарын харилцаа, оюутан залуус, эрдэмтэн багш, судлаачтай одоо хоёр орон солилцож, сонирхсан асуудлаараа ярилцаж байх нь одоо их зөв юм аа гэж бас ингэж ярилцлаа. Бүгд найрамд гарчсан солонгос ард улсаас спортын одоо хүмүүс тамирчид, мөн одоо соёлын хүмүүс манай улсад зочлох, мөн манай улсаас одоо манай спорт соёлын байгууллагууд энд ирж хамтарч ажиллах өргөн боломж байгаа. Бид энэ харилцааг бол дэмжнэ. Би өчигдөр Хэмилсоны стадионд 50,000 одоо хүний өмнө хүүхдүүдийн манай хоёр орны одоо өсвэрийн насны хүүхдүүдийн хөл өмбөгийн одоо тэмцээнийг нээсэн энэ нээлтэнд оролцсондоо одоо маш их баярлсан гэдгийг энд хэлье. Хэмилсоны их сургуульд өнөөдөр зочилж та бүхэнтэй уулзаж Монгол улсын гадаад бодлого хоёр орны харилцааны талаар лекц унших ийм боломж надад олдсонд дахин одоо баярлж байгаагаа илэрхийлье. Аливаа орны оюун санааны уурхаа болсон их сургууль, эрдэмтэн багш нар, оюутан залуус бол тухайн улс орныхоо хувь заяа амьдралд бол маш их чухал үр гүйцэтгэдгийг би сайн мэднэ. Би энэ танхимд солонгосын ард түмний ирээдүйтэй мөн залуу үеийн эзэттэй ингэж одоо уулзсандаа одоо байн одоо баярлж байх болно гэдгийг энд хэлье. Би залуу үеийнхний санаачлагтаа эрч хүчтэй бүтээлч байдалд бол итгэдэг. Бүгд найрамд гарчсан солонгос ард улсын удирдагч Ким Жон Ийн ч гэсэн залуу хүн. Та бүхэн солонгосын ард түмний ирээдүйг аз жаргалтай сайн сайхан замд хүрэх энэ боломж та бүхэнд байгаа гэдэгт би итгэж байна. Ингээд та бүхэнд чин сэтгэлээсээ амжилт хүсэн ирээё. Миний ирсэн зүйлээс асууж тодруулах ийм хүмүүс байвал одоо би бол та бүхний асуултанд хариулахд их баяртай байна. Их баярлалаа. Камсамида.